Явах уу? Явчих уу? Хийсэн байна. Сонголтгүй тэгэл. Hello everybody. Hello everybody. За ингээд намар орчээ. Намар иржээ. Намар цаг ирлээ. Налбар намар ирлээ. Надтай зүг хаа. Тэгээ. Од юу гэлээ нэ? Од ахыг юу гэлээ? Өө одоо шүлгээ мартсан. Нөгөө нэг юу лээ. Од ах чи харин чамайг юу гэлээ? Шүлгийн карьерээ хай гээд. Чөлөө цагаар шүлэг зохиодог гэдэг. За ингээд манай дууны биш ээ, дууны гинэ клип биш ээ. Манай киноны маань дуу бэлэн болсон. Тэгээд одоо бид нар клипнийхаа зураг авалтанд орох гээд байцгааж байна. Байна. Тэгээд манай зураглаач Хангай маань байна. Манай гэрэлтүүлэгч Биш ээ, туслах нь биш ээ. Туслах нь байцгааж байна. Тэгээ манай дуучин Одоо чичирх гээд үсээ надад. Чичирх гээд. Би ингээд самар цөмөөд байгаа шүү найзаа. За. За ингээ манай киноны маань дууны ёо Киноны маань дууны маань клипний маань явах үү. Зураг авалтын маань. За клипний зураг авалт маань бас нэг юм гоё харанхуй маранхуй болох нэг юм нар жаргаж авах үед авах зураг авалтаа бид хэд нар жаргахыг жоохон хүлээж байна. Тэгээд ерөнхийдөө бол бараг л бэлэн болсон тий. Тийм бэлэн болсон байна. Тэгээ манай зураг авалттай хамтдаа байгаарай баярлалаа. Хондоо дөрөн хов киноны OST зураг авалт хийх гээд ирсэн байна. Тэгээд гадаа тооцоолсноос бол намар болсон юм байна. Тэгээд жоохон daarалттай байх юм байна. Гэхдээ гайгүй байх байхаа. Аймар царай. Манай Буянгаа Өртөө хоёрын маань Тэгээд түрүү ч гэсэндээ драма сценийг баруун мөрөд аваад одоо яах болов гэсэн хийж бодлоо байна. ингээд Тэгээд манай бас Хангайгийн тавьсан палаанууд их гоё харагдчих. Ер нь бол намар болчих аймар даарч юм хүйтэн байна. Хүйтэн байна, хүйтэн байна, хүйтэн байна. Yeah. Унгалтай. Хийсэн байна. Сонголтгүй тэгэл. Даарсан уу? Аа гайгүй шүү. Тэр нь жоохон даарчлаа. Гайгүй дээ. Түрүү чи одоо энэ нь ингээ хэд дэх клип нэ тоолно юу? Мэдэхгүй тоолж байгаагүй л байна. Энэ нь гэхдээ ихэнх нь чиний хайрын дуунууд байдаг тий. Хайр гэхээсээ илүү дандаа эмэгтэй хүний тухай дуунууд байдаг юм аа доо. Эмэгтэй хүн шоу ингээ эрэгтэй. Гэхдээ бас дуун эмо дуунууд ер нь байдаг тий. Yeah. За өнөөдрийнхөө зураг авалтын талаар ер нь нэг жоохон сэтгэгдлээ ярь л даа. За өнөөдрийн зураг авалтын сэтгэгдэл гэвэл гоё зураг авалт байна. Одоо байгаа мүүдээ дуугаар илэрхийлвэл. Одоо байгаа дуугаар илэрхийлвэл үү? Gremix-ийн хүйтэн байна. Хүйтэн байна, хүйтэн байна, yeah. Хүйтэн байна, хүйтэн байна, хүйтэн байна, yeah. Хүйтэн байна, хүйтэн байна, хүйтэн байна, yeah. Хүйтэн байна, хүйтэн байна, хүйтэн байна, yeah. Яриа өгч байна. Тийм яриа өгч байна. Удахгүй хаа. Аа за буугаарай. За баярлалаа баярлалаа. За, сайн байцгаана уу. Тэгсэн араас нь мик нэрж идэг нас. За, ингээ манай клипний хоёр дахь өдрийн зураг авалт байгальд явагдаж байна. Бид одоо Увс аймгийн нахгүй хаана вэ? Тэрэлжид байгаа тий. Тэгээ одоо гадаа гоё байна. Одоо энэ намар эхэлсэн байна. Өвс шарлсан байна. Оо яана, би арай хурдан алхаад байна. <laughs> Хөл урттай. За, тэгээ ямар ч гэсэн одоо клипэн дээр яг ямар дүртэй наахгүй тийм балай юм яваад байхгүй юу. <laughs> За, ямар ч гэсэн ингээд зурганд орлоо. Баярлалаа, баяртай. Юу л вэ? Өмдийн гутлын харин тэр ч гэсэн аваад юу вэ? За, болноо. Та хоёроо чи ярьж хувцасласан юм ээ. Мэдэхгүй одоо энэ юу болоод байна? Чи залуус яг иймэрхүү палат том хард том гөрөөс. By ой. Тэгээд нэг юм. Тэгээ нөгөө талаас хийж Тэгээ нөгөө талаас тэгснэ. Нийт. Аймар хүйтэн байна. За, одоо ингээ шижрээ бид хоёрын хэсгийн зураг авалтыг хийгээд ерөнхийдөө бол бараг л дуусгах гэж байна дөө. Удахгүй дуусгах гэж байна. Тэгээд дуусангуут нь манай Хунаа Туягаа ах хоёрын хэсгийг авна. Тэгээд тэр хэд одоо хотоос ирж ийн л гин. Цаг нараа одоо хараасай. Аа тий. За, тэгээд бас клип маань нэг гоё болох байхаа гэж бодож гин. Энэ тэ микр би яах ч байлээ. Нууц авьяасаа үзүүлье гэж хэлчих. Аа за, ингээд би та бүхэнд нэгэн сайн яриулж нууц авьяасаа үзүүлье. За, баярлалаа. Өөр Өөр. Өөр. Юу. Өөр. За, өөр ч хэрэггүй юм байна дөө. 하나, 둘, 셋. Заяа болсон миний хайр алдаж эндхийг ухааруулна Гуниг зовлонгийн үнэн шүү дээ Гундарч үзээгүй миний сэтгэл. Оо хайр миний хөөч. За, ингээ манай клипний зураг авалт бид хоёрын хэсэг дууссан. Тэгээд одоо энүү тэрүү гэдэг асуултыг чамаас асуух болно. За. Муур уу нохой юу? Хүү, ямар хэцүү асуулт вэ? Муур. Муур. За. Аа, шөлтэй хоол уу? Эсвэл хоёрдугаар хоол уу? Шөлтэй хоол. За. Пив үү? Виски юу? Пив штэ. Юу виски, пив. Пив шүү. За. Клуб орж савах уу эсвэл кофе шоп орж эм орох уу гэнэ? Эмори. Эмори. Яагаад? Йоо, зүгээр бодохоор л ядарч байна. <laughs> Нойргүй явж байгааг ч хэлэх үү? Юу зүгээр кофе гоё уугаад эмороо суус намаагүй гоё санагдаж байна. За, бас үнэн тий. За. Өөрөө штэ тий. Артист болоогүй байсан бол одоо жүжигчин бас болоогүй байсан бол өөр ямар мэргэжилтэй болох байсан бэ? Тэгээ үндсэн мэргэжил инженерээрээ одоо тэгээд угаасаа диплом хамгаалтан дээр Эрдэнэтийн хоёр инженер намайг Эрдэнэтэд ажилд орох уу, Эрдэнэт үйлдвэрт инженерээр орох уу гэсэн. Тэгээ би угаасаа Эрдэнэтийнх, тэгэхээр тэгэл нутаг буцаал тэгэл Эрдэнэтэд л байх байсан байх даа. Инженер болчихсон. Инженер болчихсон. Одоо Монголд ерөөсөө инженер айгу дутагдаж байна гэж байгаа шүү дээ. За би болж. Би болж. Би мэргэжлээрээ ажиллаж. За тоглосон. За Хундаг дүүрэн хов уран сайхны киног үзэх нэг шалтгааныг хэлээч. Номоо бид хоёр нэмэх 18 байсан. Хүүе. Бодлоо ярьж байгаа юм аа. Юу? А Хундаг дүүрэн хов уран сайхны киноны хамгийн гоё дүрийг хэлээч. Өөрийн чинь хувьд гоё санагдсан дүрийг хэлээч. Тэгээд яагаад? Миний дүр штэ. Ер нь дүр нь өөрөө нэг тийм аймар хүлээцтэй. Тэгээд хэн хэнийгээ гисэн, тэгээ болох гэж хичээсэн. Тэгээ угаасаа яг хоёр хүний харилцаан дээр бол асуудал байхгүй байгаа учраас бусад ингээл угаасаа амьдрал дээр хосууд юу ч туулж магадгүй. Тэгээ хамтдаа туулах гээд хичээж байгаа нь миний хувьд бол миний дүр өөрөө гоё санагдчихсан. Nice. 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 За баярлалаа. Нөгөө Ариун зээгаа нэг бадаг дуулж үзүүлээч. За тий. Ариун заяа болсон миний хайр алдаж эндхийг ухааруулна хөө гуниг зовлонгийн үдээр гэд гутарч үзээгүй миний сэтгэлээ хөө нарна нарны гэрлээр би чам руугаан дөхөгсөө гуниг зовлонгийн үүдэнд гутарч үзээгүй миний сэтгэлээ хөө. Энэ би тойроод энэ тий. Чи дуусахгүй. Гэсэн чинь дуусдаггүй. Зүгээр өө хайр минь ээ хөө гэд Наадах чинь орж ирдэггүй. Ямар их тэмдчвэ ёо. Яваа л байла, яваа л байла. За баярлалаа. Өө хайр минь ээ хөө. За. Өө гэт. За баярлалаа. За баярлалаа. За. Гуниг зовлонгийн үүдэн шүдэ хөө гутарч үзээгүй миний сэтгэлээ дандаа нарны гэрлээрээ би чинь чам руугаа нөхөн шүдэ хөө чимээгүй. Энээс нь мэдэхгүй өөр газар авсан байхгүй би тэд. Одоо дахиад өөр газар инээ. Гайгүй байна. Би тэгэхдээ дөнгөж машинаасаа буусан болохоор гайгүй байна. Яг юм идчихсэн чинь. Тэгээ ер нь гоё яана. Би тэгэхдээ ойрж ерөөс тэрэлж мэрэлжээд ирээгүй болохоор надад л гоё юм. Тэгэхдээ хүмүүс аймар даарч. Бүгдээрээ машиндаа орцгооцсон байна. Тайгаах. Бүгд тийш юм зөөж шин. За. Энд нэг хэрэггүй л бичлэг болох шиг болсон. За дугаар эхэлж. За камер явлаа. Миний бодлоор нэг муу Хар хүүтэн ингэр домон айгүй гоё. Хүчээр. За би баг. Э чаа явъя. Юу вэ? Хаашаа ямар гэнэ юу гэж. Камер дөө. Хүсэхгүй харж суух болон харцын ширтэн.